цог чиний нэрээ эрэмхтэй амтгийн сэрэж гэдээ дуу сонссон уу аймгүй дуу. Ямар юмний ямар юм аа. Яагав тий. Чи нэг тийм гоё нүдэрээ нэг юм аа гэл. Аймгүй дуу. Йоо чи залах юм аа. Наа чи нөгөө сэрэж Фокс хоёр хамтгийн хамтарсан эрэмхтэй гэдэг дуу шүү дээ. Нүү эрэмхтэй амтгийн сэрэж дуу. За тэр яах вэ? Ерөөсөө гээд бас нэг гой дуучин гарчиж. Нэг хойд аагуу дуутай. Ерөөсөө би гой нэг лаагүй. Тэр гой юу? Наад чин бас вэ штэ. Хойд аав гэдэг дуучны ерөөсөө гэдэг дуу баггүй юу? Чи зөте хаа маагүй ма. Оо тийм үү. Гэтэ сэрэж гэдэг дуу эрэмтэй амтлах тий. Ерөөсөө би гой нэг лаагүй. Ой. А, мөрдөө тавьчихлаа та. Нойр аймаг хүчтэй жоо цонхруудаа тавьчихчих. За. Айна. За, гой дуу гэсэн болохоос ийм дуу гэсэн юм уу? За, хийд дуу тавьлаа та. Бэжтэй. Энэ жинк нэр зэрэг. Өөт тийм байл. Хаар хан хан харцан төчөн халтан зүрх юм халч гэдэв байгаастай бүлэ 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 бүлч халуун зүрх юм халч гэдэв Нүлэмсэ арчаа. Юу нүлэмс? Чи ойлаад байгаа юм шүү. Амьдрал зөндөө хэцүү асуудал байгаа. Нүлэмсэ бикийн уу заа юу мэ? Үй. Би дуулж штий. Оо, чи чи ямар баллаа. Ойлол ойлаа дуулал дуулаа чи. Үсэндээ гингэнэ дагаа юм. Гасаал ингэж дуулдаг штий.